Сүхбаатар аймгийн Асгад Эрдэнэцэгийн суманд энэ сарын 9-нд гарсан хээрийн төмөр, 11-нд Доронтой аймгийн Халхгол суманд гарсан хээрийн төмрүүдийг бүрэн унтраасан байна. Төмөрт өртсөн талбай хөрлөг дотоохоор холбогдох мэргэжлийн байгууллагууд ажиллаж байна. Хураашилт өндөр хаврын энэ өдрүүдэд ойг хээрийн төмөр гарах эрсдэл өндөр байгаа тул иргэд малчид сонор сөрөмжтэй байж галын аюулгүй байдлыг сайтар хангахыг анхааруулж байна. Урьдчилсан байдлаар төмөрт 38 гэр, 4 чингэлэг, 4 автомашин, 2 мотоцикл, 48 хашаа сарвч, 3706 бог, 48 бод мал, 3509 боотлол өвс төмөрт өртсөн байна. Хохирлын хэмжээ эцлэгдээгүй байгаа юм. Өнөөдрийн байдлаар төмөрийн эрсдэл өндөр 14 аймаг байна. Улсын хэмжээнд 3 дугаар сарын 12-ны өдрийн байдлаар Аранга аймгийн Хайрхан, Доронтой аймгийн Хэрлэн, Баян уул булган, Цагаан овоо, Даш, Балбар, Чойволсон, Матад, Сүхбаатар аймгийн Асгад Эрдэнэцэгийн, Хинтээ аймгийн Баян овоо, Бачирээд, Дадал, Дундгуй аймгийн Өндөршил сум буюу нийт 5 аймгийн 12 суманд 16 удаагийн ойг хэрийн гал төмөр бүртгэгдсэн байна.